жоглыг шударгаар шуурхай оройтой. Оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Хүмүүс та бүхэнд өрөөм дүргэе. Жоглыг шударгаар шуурхай оройтой. Оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Амгийн засаг даргын хамгийн газрын бүтэц оронтойг энэ сарын 1-ний өдрөөс эхлэн шинчлэн тогтоосон байна. Зангиснэр засаг даргын хамгийн газар 65 хүний бүрэлдэхүүнтэй ажиллахаар болжээ. Монгол Улсын засгийн газрын хэрэг эрхлэх газрын 8-р сарын 3-ны өдрийн бүтэц шинчлэн тогтоох тухай тогтоолыг үндэслэн амгийн засаг даргын хамгийн газрын бүтцийг шинчлэн баталж амгийн засаг даргын хамгийн газар 65 хүний бүрэлдэхүүнтэй ажиллахаар боллоо. За 2013-аас 2016 оны хүртэл амгийн засаг даргын хамгийн газар нь 69 хүний оронтой ажиллаж байсан байна. 11-р сард гаргасан 92-р тушаалаар 95-р тушаалаар хамгийн газрын оронтойг шинчлэн тогтоосон. Энэ оронтойг шинжилэн тогтоохдоо засгийн газрын хэрэгдэл газраас батлагдсан гаргасан тогтоолын батлсан оронтоонд багтааж батлсан байгаа. За энэ удаа Цэдэнгийн хамгийн газар маань 65 оны бүрэлдэхүүнтэй ажиллах гэж байна. Нийтдээ 65 төрлийн албаагчтай гэсэн үг тийм ээ. 12-оос 13 онд 73 байсан. 13-аас 16 он хүртэл бол нийт 69 оронтой ажиллаж исэн бол бид 65-ны оронтой ажиллаж байна. Нийтдээ төрийн 5, төрийн захиргааны 34, төрийн тусгай 4, төрийн үйлчлэгээний 22 албаагч бүтэц бүрэлдэхүүнээ шинжилэн тогтоогдсон. 70-35-35-11 гээд албыг татан болгосон. Энэ алб байсан. Энэ өөрөө үл ажлын ачаал болоо те хүлээ авч байгаа бүх юмээ судалсан. Нэг бизнес хэрэгтэй хамтрагсан байна. Зарим нэг оронтой цөөлж байна. Төсвийн зардлыг багасгах зорилгот. Мөн зарим хилтэй цагаан дэлхийн нэр өөрчлөгдсөн. Тодорхойлбол боловсрол соёлын газар нь боловсрол соёлруулгын газар, хөгжлийн бодлогын хилтэс нь хөрөнгө оруулалт, хөгжлийн бодлого төлөвлөлтийн хилтэс, хууль зүйн хилтэс, хууль эрх зүйн хилтэс, нийгмийн хүчлийн хилтэс нь нийгмийн бодлогын хилтэс, хяналт шинжилгээ үнэлгээний таск нь хяналт шинжилгээ үнэлгээ, дотоод аудитын хилтэс болж өөрчлөгдсөн. Энэ нь хуучнаар хөгжлийн бодлогын хилтэс, хөрөнгө оруулалт, хөгжлийн бодлого төлөвлөлтийн хилтэс болсноор үйл ажиллагааны чиглэлийг илүү тодорхой болгоход чиглэгдсэн бөгөөд засгийн газрын 9-р тогтоолоор батлагдсны дагуу гэж байгаа өөрчлөлт юм гэдгийг хэллээ. Амгийн засаг даргын хамгийн газар нь нийтдээ 6 хилц салбарттайгаар үйл ажиллагаагаа явуулдаг байна. Манай аймагт ил задгаа худалдаа эрхэлдэг 30 гаруй иргэн байдаг. Манай телевизийн сурвалжлах баг тэдгээр иргэдтэй уулзаж сонсдгийг нь сонссон байна. Дараах сурвалжлалт анхаарлаа хандуулна. Халуун таалж хүүтэнд хөрж хүнд худлаа ялж хулгай ихгүүгээр ар гэр амьдралаа авч яваа хүмүүсийн нэг бол яхааргүй энэ хэсгээр худалдаа ил задгаа худалдаа эрхэлж байгаа ард иргэд юм а. За эднийг харин төр засгаас мөн орон нутгаас дэмжин эдний худалдаа 8% амьдралын баталгааг нь бас ямар нэгэн талаараас дэмжин өгч гэнэ гэдэг талаар номдл хийж сурвалжллаа. Ил затаа худалдаа эрхлэгчдийн ихэнх нь группийн болоод өрх толгоос эмэгтэйчүүд эзэлж байна. Тэд арх гэргийн амьдрал үр хүүхдээ хонгийн хоол залгуулахаар халуун талж хүүтэнд хөрж хин дуртайд нь хөөгдөн инж тийш шилж явсаар нийлэт жилиг ардаа орхижээ. Гэвч орон нутгаас ямар нэгэн дэндсэн дөрвтэй арах хэмжээ аваагүй хэвээрээ бид зүгээр төрөөс тэтгэд өгөөч гээгүй төлдөг татвар татасыг нөгөөд тохирсон жижиг лангуу ил затаа талбайтай болмоор өн химэн хүсэж байла. Нэг 30-40,000 цаасан даавал эргэлдүүлээд тэгээд нэг 20,000 цаасаар хоол аавна. Тэгээд өглөө нэгэд 20,000 цаасаар эргэлдүүлээд ажих хэмжээ аваад ингээд суучлаа. Тэ. Мөн бол одоо эсвэлээ би өөрөө талгасан эмхтэй ганцаараа. Нэг одоо яг ингээд бид нэрийг ямар юм жижиглэн болохоор юмд оруулахгүй шүү дээ. Ингээд гудамжийн мохор мохор цохорт ингээд сууж идэг. Тэгээд цагдаар нь зар нь очир нь болохгүй хөө туун биднээс юмын хураан сэргийлдэ оош навч хийн байрн энэ тэрэгэл 9 жор юм надны гэх шин бол эргэлдүүлэхд орж харуултын хүн болсон одоо группийн хүн. Группийн мөнгөөрөө 9 хүн, 7 хүнтэй жижиг 8 хүнтэй жижигдэг вэ. Төлөө модондоо шүрхгүй, төлөө чи одоо 250 мянга. Тэгээд одоо ингэ сухгүй хүмүүс такси нэмэн хөрөхгүй гэж сургуультай хүмүүс. Хоёр хүмүүстэй ажил авахгүй. Ажил олдохгүй эрдэнэтэд. Ажил хайхгүй байх уу эсвэл олдохгүй байх уу? Голоод авах. Одоо тэгээд голоод авахгүй байгаа юм чи ерөөсөө. Одоо мэрэгчтэйгээр мэрэглэр явах их одоо тэргээс эсвэл хүмүүс дор нь ажил даавна гэсэн дээр авсан юм байхгүй одоо тэгээд хөдөлмөрийн үнд бүртгүүлчээ тэгэл байж л надад тэгэл авч байгаа ч юм алга шүү дээ. Цас бол одоо нөгөө татвар нотор авдаг бол бид нэр тэрийг өгмөр байна.
яхаа шаардлагын хувьд бол одоо өгөлгүй яхаа энэ өгөх ёстой юм өгөлгүй яхаа. Ерөөсөй гаднаас биднес ерөөсөй ганц өгдөг юм нь ерөөсөй цагдаа нар л ирж дуртаа нэгэнд торгож яддаг өөр юм байхгүй. Яхаа тэр шаардлагатай юм бол бид нэр өгдөг юм аа өгөөд одоо зогсчихор тийм газар байдаг бол биднэрт бол жоохон аймгийн энэ удирдлагууд нэг жоохон гараа сунгаасаа л гэж бодож байна одоо. Баран захын тэнд нэг газар хуваарлал өгсөн нөгөөх нь баран захын улууд ижил бараа зарлаа гээл гарч ирээл хөөхийн. Данистагийн тэнд очно хөөгдөн энэ баянгийн ард очно ингээ хөөгдөн бүгдөөрөө л хөөгдөж явсараа л одоо газар байхгүй. Тэгээ одоо яг аймгийн одоо энэ одоо удирдлагуудад хандхад одоо яг бидэнд нэг ингээ зориулаад энэ нэг улаан гашаг болдог бол ингээд сааш нэг жоохон дотоод энийг хэд хүн зориулаад нэг жоохон газар гаргаад өччих болдгоон болов уу гэж хүсмээрээ. Эдгээр хүмүүсийн хажуухан талд цагаан алтан хүнс компани удахгүй ашиглалтанд орох гэж байгаа байрлах сүндэрж байна. Тус судалтын төвийг сонирхон судалсан ч 1 метр лангуу авахд ч чадал хүрхээгүй ихэнх нь эзэнтэй мөн өндөр түрээс татвартай байдаг гэж ярьж байна. Тэгвэл цөөн хідэн орон нутгийнхаа хүмүүсийн бичил худалдааг нь хэн дэмжиж баталгаат амжиргааны төвшнгөр хэн хангах вэ гэсэн асуулт нээлттэй үлдэж байна. Сонголт өгөхөөр шийдэд өгнө гэж амлаж гарч хаад гарсан хойноо хийж ард иргэдийн төлөө зогсдог хүн хаана байна гэсээр харуус ярих иргэдийг аймаг орон нутгийн төлөөлөл болсон хүмүүс эргэн нэг харах цаг болсон баталтай. Хүүхдийн эмнэлгийн өргөтгөлийн барилгын ажил 75% тай үргэлжилж байна. За гүйцэтгэгч компани цагаан сарын өмнө барилгыг хүлээлэн өгөх төлөвлөгөөтэй ажиллаж байгаа гинэ. Хүүхдийн эмнэлгийн барилгын ажил нь 2016 оны хавар эхэлсэн бөгөөд өнөөгийн байдлаар ажлын явц 75% тай байна. Нийт санхүүжилт 4 тэрбум төгрөг бөгөөд 50 ортой хүүхдийн эмнэлгийн өргөтгөл юм. Манай аймгийн бүсийн ажиллагаа эмчилгээний төвөнд хангай бүсийн төв гэдэг утгаараа үйлчлэх хүрээх хүүхдийн засгаар үйлчлүүлэх хүүхдийн тоо ачаалал их байдаг учраас эмнэлгийн өргөтгөл зайлшгүй шаардлагатай гэдгийг хэлж байгаа юм аа. Хүн дулаанаа аваад ингээд хоёр дахвар байшинда дулаанаа тавьчих юм бол гадна талаа ерөнхийдөө битүүлээ дуусчих юм байлээ. Тийм гадна талаа битүүлээ дуусч байгаа. Тэгээд дулаанаа тавьчих юм бол гадна талаа битүүлчих юм бол дотор цаасал тийм ээ. Тэгээд бусад ажлуудаа бол энэ үйлдэл хийгээд тэгээд өөрсдийнх нь ярьж байгаагаар бол санхүүжилт дахиад нэг жаахан санхүүжилт авчих юм бол цагаан сарын өмнө энэ барилгыг хүлээлгээд өгчихё гэсэн ийм байдалтай байгаа юм байлээ. За хүүхдийн эмнэлэг бол нэг шаардлагатай дээр үед бол одоо 100 хүртэл хүүхдийн эмнэлэг манад бол ажиллаж байсан юм байлаа. Тэр үед бол хүн ам цөөхөн байсан ч гэсэн бас бусад аймагуудаас их ирдэг. Манайх одоо хангаан бүсийн төв гэдэг утгаараа үйлчлэх хүрээний хүн ам бол нэлээд их байдаг. За зөвхөн Эрдэнэт хотод гэхэд л бол манайх ч одоо 100 орчим мянган хүн амтаа гэж байгаа шүү дээ. Тэгээд тэрэн дээр тэр бүсийн төв их нэмэхэрч олон болж байгаа. Хоёр дахь нь бол амлалтаар болон хүүхдийн дасгаар ирж үйлчлүүлж байгаа хүүхдийн тоо их манай Эрдэнэт хот бол залуучуудын хот 22 мянган хүүхдтэй баг хүүхэд нь тэрнээс одоо 18 хүртэлх насны хүүхэд гэхээр одоо нэлээд их хөвн эц хүүхэд байдаг. За тэгээд одоо төрөлт бол сүүлийн жилүүдэд нэмэгдэж байна. Ингэхээр зэрэг одоо хүүхдийн эмнэлгийн энэ 30 ортоо тийм ээ тэгээд амбулаторын нэг кабинетийн үйлчлэг бол үнэхээр хөрөлдсдгөө. Архан аймаг 0-18 насны 32 мянган гаруй хүүхэдтэй бүсийн ажиллагаа эмчилгээний төвд хүүхдийн 35 ортой тасаг ажилладаг. Энэ нь жилээс жилд хүн ам нэмэгдэж төрөлт ихсэж байгаа. Манай аймагт хүрэлцдэггүй. Ханиа том өгсөх цагаар хүүхдийн тасаг ачааллаа дийлэхгүй хүрдэг. За 50 ортой хүүхдийн эмнэлэг ашиглалтанд орсноор тусламж үйлчилгээний хүртээмж нэмэгдэн гэж үзэж байна. За одоогийн байдлаар техник хэрэгсэл тус эмнэлэгт ажиллах болсон хүчин зэргийн төсөв эрх оны төсөвт тусгагдсан гэж байна. Орхон аймагт хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд чиглэсэн үйл ажиллагаа явуулдаг найдвар төв байгуулагдсны 15 жилийн ой тохиож байна. Тус дуур дамжин суралцаж төгссөн хүүхдүүдийн зарим нь мэргэжил сургалтын төв 7-р сургуульд элсэн орж байна. Мөн хэсэг хүүхдүүдэд жижиг гар урлал, урлаг зэргээр авьяас нь илэрч байхад байнгын хүний оролцоотой эдэж ууж өмсөж зүдэг хүнд бэрхшээлтэй хүүхдүүд ч байдаг. Эдгээр хүүхдүүд найдвар төвдөө ирж өдрийг өнгөрөхдөө сурч мэдэж орчинтойгоо танилцж бие удирдах чадварыг сурч байна. Одоо энэ бидний 15 жилийн хугацаанд одоо яг одоо аймгийн хэмжээнд 330 яг одоо 2016 оны 1 сарын байдлаар аймгийн хэмжээнд 330 хүүхдийн бэрхшээлтэй хүүхд байдаг юм байна. 0-18 насны тийм ээ. Аа тэгээд энэс нь болохоор хүнд хэлбэрийнх нь болохоор одоо 97 хүүхэд байна. Тэгээд
тэрнээс одоо хүүхэд залуучууд одоо явчихсан тэрнт манайх одоо манад одоо яг 140 гаруй хүүхэд манайхаар яг ингээд дамжаад манад төвд ингээд хамрагдаж ингээд явж иржээ. Бид энэ 15 жилийнхаа хүрээнд хүүхдүүдтэй болохоор багш маань нөгөө дөрвөн төрлөөр яг нөгөө бэрхшээлтэн тогтсон юугаар нь нас насан ангидаар нь хүүхдүүдэд юу яж ин тэмцээ оролдоо явуулж байна. Тэгээд эцэгчүүдийн дунд болохоор яг одоо манай хамрагдсан хүүхдүүдийнхээ эцэгчүүдийн дунд гар бөмбөгийн тэмцээ явуулдаг. Үй үеийн багш хүүхдүүдэд бүгдээр ингээд одоо бас ингээд баярын хөөрөлд ингээд оролдож ингээд явах үеийн хүүхд багш нарыг одоо бас нэг үрдэ төвдөө үрж бас нэг бас баяраа бас хамт эндээ бас нэг жаргал зовлонгоо болж ирсэн үед хэв үеэ бас дурцах тийм бодолтойгоор бий чинь тэгээд явдаг цөрөөр юм хийж одоо би цөрөөр юм хийгээс бас гай эдэн тоглолтой төжилтэй бид хоолд алгад өгдө Тос төвийн 15 жилийн ойн хүрээнд итгэлийн гэгээ нэвтрүүлэг үзэгч танд утахгүй хөрөх гэж байна. Найдвар төвийн үйл ажиллагаа багш хүүхдүүдийн хамтын хичээл зөвтгөлийг харуулсан тос нэвтрүүлэг энэ 7 өдрийн баасан гарагийн орой 19:30 минутанд үзэгч таних хүртэл болохтул итгэл өөртлсөн тэр бяцхан хүүхдүүд амьдралын төлөө хэрхэн тэмцэж хичээж байгааг та заавал үзэж урам зориг хайрлаарай. Ази сангаас 2016 оны 3-р сард хийсэн судалгаагаар авилгын тэргүүлэх хэгнээнд улс төрийн намууд мөн улс төрийн байгууллагад авилгалд ихээхэн өртдөгөө гэсэн судалгаа гарсан байна. Либерал эмгтээчүүдийн оюуны сан төрийн бус байгууллага аймгийн эсэг даргын томын газар хамтран авилгагүй нийгмийн төлөө хамтдаа хилцүүлгийг зохион байгууллаа. Энэхүү хилцүүлэг нь анхудаа зохион байгуулагдаж байгаа ба хилцүүлэгт иргэдтэй хамгийн ойр харьцдаг багийн эсэг дарга нар иргэний нийгмийн байгууллага төрийн байгууллагын төлөөлөл болсон 50 гаруй хүмүүс хамрагдсан бөгөөд хилцүүлгийн гол зорилго иргэдийн сэтгэхүйг өөрчлөх, авилга өгөхгүйгээр амьдрч чадахгүй гэдэг дээр ярилцаж санал солилцоход чиглэгдсэн байна. Авилга гэдэг нь өөр тоногдсон эрх үүргийн хэмжээнд өөрт болон бусдад эдийн засгийн давуу байдал бий болох хийг хилдэг байна. 2016 оны 3-р сард Азийн сангаас хийгдсэн судалгаагаар улс төрийн намууд авилгалд хамгийн их хүрсдэг хэмээн гарсан байна. Одоо сөрөг нэг ясанда одоо тийм тогтсон одоо бичигдээгүй хууль гэж ярьдаг швэ нэг тийм тогтсон заншил болчиход байна л да. Хүн бүхэн ажлаа бүтээхийн тулд хин нэгэнд ямар нэгэн байдлаар одоо бидрийн ярдгаар тал засах ч юм уу гар цайлах гэж ярьдаг тийм нэг тийм богшмол зүйл тогтцоод байгаа. Энэ дэр баг боловч гэсэн бас иргэдийн сэтгэхүйг өөрчлөх бид нар авилгал өгөхгүйгээр явж болох уу? Амьдарч чадах уу гэдэг дээр бас нэлээд ярилцах зорилготой байгаа. Аа байгаа. Азийн сангийн одоо судалгаагаар хамгийн сүүлийн 2016 оны 3 сард авсан судалгаанаас харахад ерөөсөө авилгын тэргүүлэх хэгнээнд бол улс төрийн намууд явж байгаа юм байна. Аа өмнөх 8 жилийн хугацаанд бол ерөөсөө газрын албад тэргүүлж явсан гэсэн судалгаа байт юм билээ. Тэрийг би уншиж байхад тийм. Аа тэгээд дээр нь ялангуяа энэ улс төртэй холбоотой улсын хурл засгийн газар энэ улс төртэй холбоотой байгууллагууд маш их авилгалд өртдөг гэсэн иргэдийн дунд судалгаагаар бол тийм өнлөлт өгнөлт байт юм байна. Аа 2016 оны тэр 3 сарын үзүүлэлт бол ерөөсөө нэгдүгээр байранд авилгал хамгийн их авч байгаа гэдэгтэр бол улс төрийн намууд гэсэн одоо иргэдийн дундаас тийм нэлээ олонхын саналаар гарч ирсэн байлээ. Азийн сан Монголд үйл ажиллагаа явуулж гисэн байлээ. А 93 онд албан ёсоор яг офисны үйл ажиллагаа явуулсан. Тэгэхээр Азийн сан 90 онд яаж үйл ажиллагаа явуулж гисэн гэхээр иргэний нийгмийн байгууллагуудын үйл ажиллагааг бэхжүүлэх гэсэн одоо зорилгоор эхэлж үйл ажиллагаа явуулаад үргэлжлүүлээд засаглалыг бэхжүүлэх ил тод байдлыг одоо бий болгох шудраг байдлыг тогтоох гэдэг тэр нэлээх үйл ажиллагаа явуулж төсөл хэрэгжүүлж ирсэн юм байна. А тэгэхээр энэ Азийн сангийн хамгийн гол 3 хэрэгжүүлж байгаа гол төслийн нэг нь өнөөдөр энэ хэрэгжүүлж байгаа төсөл 2016-аас 18 онд манай Монгол улсад хэрэгжих Канадын засгийн газрын дэмжлэгтээр хэрэгжиж байгаа төсөл байна. Манай улсын хэмжээнд авилгын эсрэг мэдээллийг хүлээн авдаг 1819-69 утас ажилладаг байна. Авилгалыг бууруулахын тулд хамгийн дөрөвд хийх алхам нь иргэдийг хууль эрх зүйн мэдлэг мэдээллээр хангах, авилгалын талаар ойлголтыг иргэдэд үнэн зөв өрөх гэж байна. Цаашид энэ чиглэлд хилцүүлэг уламжлал олон зохион байгуулагдах юм байна. Одоо үзвч та бүхэн харилцагч байгууллагын мэдээлэлд анхаарал хандуулна уу? Гоё хангай мебель тавилгын их дэлгүүрийн Эрдэнэт салбарыг Малайз, Польш, Гуанжу хотын улсын үйлдвэрийн мод, эдлэгээ,
өнг загвар чанар сайтай гэр ахуйн тавилга нийлүүлдгээр нь хэдийнэ мэдэх болсон. Мөн энэ удаач Польш улсад үйлдвэрлэгдсэн галт тогооны иж бүрэн тавилга шинээр буугаад байна. Хэрэглэж та бүхэн каталог дээрээ сонголтоо хийн, гэртээ хүргүүлж, угсруулж, өрх гэртээ өнг нэмэн тавлаг орчин бүрдүүлэх боломжийг олгож байна. Мөн гэрийнхээ ашиглагдахгүй талбай, зайг бүрэнд оролцуулан өөрийн хүссэн загвар дизайнаар галт тогооны тавилгыг захиалгаар хийлгэх боломжтой. Шинээр ирсэн бараа бүтээгдэхүүн бол манай юунд бол Польш галт тогоонууд их шинээр ирж байгаа. Хэмжээний хувьд бол 1.82, 40, 260 гэсэн гурван төрлийн сонголттой. Захиалгын галт тогоо бол ерөнхийдөө таны хүссэн өнгө, загвар, дизайн юу гэдэг нь тий. Тэгээ бүх тийм доторх зохион байгуулалт тийм та бол хитэн шургуулахд бол хийж болно. Нэг бол тэгтэй хийлгэж болно. Тэгээ хэмжээний хувьд бол таны гэрч чинь очоод манай компаниас дизайнер мань өөрөө очоод тантай суяж зурга гаргаад тэгээ таны хүснээр хийнэ. Энэ сарын онцлог бараа бүтээгдэхүүний хувьд бол ер нь Польш Стинг байна. Польш Стинг маань ерөнхийдөө 25% хэмдэрсэн, 599,000-аас 472,000 хэмдэрсэн байгаа. Ерөнхийдөө дээшээ бас сая 199,000-аас 979,000 хэмдэрсэн байгаа гэж байна тийм. Мөн сар бүр бараа бүтээгдэхүүний онцлон хэмдруулдаг байгаа. 11 сарын хувьд гайхам мөн зочны өрөөний стенкийг 20-25% хямдралтай худалдаж эхэлсэн бөгөөд галтгооны ком 390,915,000 төгрөгөөс унтлагын өрөөний ком 1,909,000 төгрөгөөс хоолны ширээ 399,000 төгрөгөөр стенк 479,000-аас сэтгүүлийн ширээ 99,000 төгрөгөөр мөн хүүхдийн өрөөний ком тавилгыг 999,000 төгрөгөөр тос тос худалдаалж байна. Эдгээр сонголтоос хамгийн хямд үнээр өөр тохирсон ая тухыг бүрдүүлэхийг Говь хангай мебель тавилгын их дэлгүүр олгож байна. Мэдээллийн хөтөлбөрийг сонгоод үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Маргааш өдрийн ажил үйлсэдтэй өндрөөс өндөр амжилт хүсье. Сайн хамраарай үзэгчдээ.